Асгааш заяагүй маа нэр. За, бэлэн болж байна бараг. За, ойрд гоё нөө амраагүй. Нэг амарч байгаа дээр гоё. Юу татвар хийждэг гээд явж байна. Юмнуудаа аваа явж байна. Йоо би ч одоо юм гоц руу гарах гэсэн чинь өөрхөн маск авчижсэн биш. Let's go. За, юу ч гэсэн тахианы муч авлаа. Гүчүүжан авлаа. Тэгээд одоо өөр чинь юу байдаг лээ? Будаа байгаа. Төмс байгаа. Талуун байгаа. Тэг ингэ болчихож байгаа юм шүү. Бүх юм байгаа юм шүү. Окей. Явнаа. За, гаднаас ороод ирлээ. Тэгээд одоо тракторлаа нээх гээд будаага гэл зугаадах. За, будааг агшааж хоорондоо би гаднаас шууд юм мөч авцсан. Тэгээд жоохон том юм байна. Эхлээд буцалгаа дараа нь шуулж ирэхгүй бол болохдоо жоохон удаан. Ингээд буцалгаж байгаа нь ерөнхийдөө бас муухай үнэрийн хажуугаар нь дарж өгч байгаа. Тэгвэл бас үнэртэй. Юу дахиад чинь дахиад мөч чи өөрөө. За, тэгээд хэрвээ та нар гэртээ бас тактуруудаа хийж байгаа бол ерөнхийдөө хөлдүү тахиагаа нэг 5 цагийн өмнө хоол хийхээс өмнө гаргаад зүгээр гэсгээцэн байхад ер нь гэмгүй. Окей. Нэг буцалгаад шулна. Шулах хүртэл төмсөө арилгана. Гэртээ ерөнхийдөө ингэж яг өөрийн биеэр хоол хийгээгүй ер нь уджээ. Өнөөдөр нэг ганц өдөр амарж байгаагийнх өөртөө цаг зав гаргаад тэгээд ядаргаагаа тайлаад бүр аймар ядарсан хүн байгаад байгаа шүү дээ эндээс. Дөрөв юм уу таван төмс арилгая. Таня. За. 0 нь онгорхой. Манай шөнө мөн ингээд бийц гаж байгаа хилдэг. Би заримдаа нөгөө нэг daarаад балконоо хаачихдаг байхгүй. Манай балкон ч нөгөө нэг балкон дээр нөгөө нэг юуг нь нойлыг тавьчихдаг болохоор одоо дулаарсан болохоор тэгсэн чи өчигдөр шөнөөс орилоод байна. Яачлаа гэдэг. Шөнө хоол нэхмээргүй юм даа гэд. Босоод харсан чи харин юуныхаа балконыхоо хаалгыг хаачих би. Тэгээд шээл гэдэг байгаа шиг байгаа. Тэгээд балконы хаалга нээж гисэн чинь нөрхөн шурх гэл очиж шээж илээ. Тэг хүн болгон өөрийн гэсэн гоё нөгөө нэг хоолны юутэй штэ амталгаатай. Тэгээ би бол тактурандаа өнөөдөр пүнтүүц хийх гэж байгаа. Пүнтүүц хийхээр гоё байдаг гэж надад нэг хүн хэлсэн. Тэгээд тэрийг одоо туршиж үзье. За, дөрвөн төмс, за таван төмс арилгаж та. Бас ганцаараа идэхгүй. Үеэл ирнэ. Үеэлээ дээрээс бас манай найз үеэлүүд бууж ирж идэж maybe. Тэгэхээр юм гэж мэдгүй. Тэгээд тэрвээ юу яахгүй бол өөр ганцаараа жоох их хоол хийчихвэл барахгүй бол хөлдөөгөө хийчихдээ. Ерөнхийдөө дараа нь ажлаас ирээд заримдаа нэг ядарч мадарсан үедээ шууд хоол халаагаад гэсгээд ичдэг. Яа. За, түрүүн хэлсэн нөгөө нэг юу пүнтүүзөө дэвтээгээд тавьчлаа. Асгааш заяагүй маа нэр. Би үнэхээр дандаа асгаж заяагүй. Та харуулнаа. Яат. Йоо, бичлэг үнэхээр хийж чадгаа больчихжээ шээд. Би нэрээ найзууд маань надаа төрсөн өдрөөр нэг гоё юм бэлэглэсэн. Тэр маань гоё пянз тоглуулагч бэлэглэсэн. Тэрийг гоё харуулъя за юу. Бид нар да ийм пянз бэлэглэсэн. Тэгээ бүгдээрээ гоё доо пянз сонсоцгооё. Наа тэгэхээр явж эхэлдэг заяа. Тэгээ буцаад энэ буулгаад одоо. Манай энэ декор ингээд хөө декор нэмж байгаа биз ингээд. Энд ингээд тавиад хаяа нэг гоё ингээд суухаар аймар гоё нэг юм 50 бас гоё юм лээ. Манай залуугийн хөрх ингээд шинэ нэг юм хөөрхөн шинэ хүүхэд төрүүлсэн байгаа. Эд нар ингээ аймар хөөрхөн шинээр ингээд ургаад байгаа аймар юм хайр өргөмөр. Окей, за одоо чи би юу хэлээ? Юугаа буцалгаж байгаа? Төмснүүдээ яах юм штэ. Хэрчих юм штэ да. Ингээд яг дөрөв угаал хоёр ч юм. Яг хэмжээнээс хамаарна. За тахиагаа угаанаа. Нэг энэ нэтгэр гэдэг л байна нэг чинь энийг нь сайн угааж нөгөө нэг далдаруулж явахгүй бол энэ бас нэг сайн биш. Юм бэ лээ. Зөв ингээд том томоор нь шууд ингээд яснаас нь эндээс нь барьж байгаа шулаад ер нь яваад ингээ хийчихвэл зүгээр идэх шүү манайхан. Тэгэхэд хүн болгон өөрөөр гоё иддэг дээ. Би яаж байгаа л яаж байгаа л харуулъя. Би одоо тогооч юм ааш. Аа тогооч дээ. Нэг гоё пэйж яваад идэв ч дээ гоё хоол идэг. Тэр шиг одоо хоол заагаад байгаа юм ааш. Яах вэ? Зүгээр сонирхуулж хэлж байгаа яаж байгаа шүү. Ингээд барьсан байдаг ч. Яс мас нь гэхдээ бутрах нь бол гайгүй штэ. Хамаагүй штэ. Өнөөдөр гоё хоолоо хийчихэд би гоё дасгалын гоё нэг юм авсан төхөөрөмж авсан. Тэрнгээрээ гоё хоолоо хийчихэд бүгдээрээ дасгалаа хийгээд бүгдээрээ гэж би одоо коуч юм. Тэгээд гоё ядраад өөрийгөө ядрааж агаад тэгээд унтнаа. Окей, энэ гэхдээ арай их үү? Гайгүй юу? Өө. За арчична. За. Окей, одоо яг үндсэн ажил руу орцгооё. Хоол хийх. Let's go! Энэ нөгөө миний авсан юу? Дасгалын нөгөө нэг төхөөрөмж. Төхөөрөмж гэдэг байгаа шүү дээ. Энэгээр сайхан дасгал хийнэ. Хоол очиад өргөнөө. За одоо хамгийн чухал жороо хийх гэж байна. Нөгөө нэг татваржинд орох соусаа бүгдээр бэлтцгээе. Орох юунууд дээр заяа гүчүүжан, 된장찌개 соус, тэгээд соя соус, сахар, 고춧가루 бүгдийг сайхан холино. Юу дуугараад байна? Будаа агшсан гинэ. Тэнжээнаасаа нэг иймэрхүү ч юм хийх зүгээр. Олон хүнийх бол тэгэл яг сайхан юу штэ тий манайхаа. За энийг бол яг бүгдийг хийчихсэн би бэлдээд ирсэн. 고춧가루. Ээ. Сахарнаас ерөнхийдөө нэг халбага байхад болно гэж бодож байна. Захиаж явах гэж. Соя соуснаас 3 халбагыг. За ингээ сайхан гутгаанаач штэ одоо энийг. Би жоохон эв аагүй харагдаж магадгүй. Гэтэ яг амт нь гоё юм л тэ. Энэ бол энийгээ би миний нэрийн соус гэж нэрлэнэ. Аа. Номтог саримснаасаа нэг жоохон хичээ. Тэгээд хар перцнээс бас айгүй жоох орноо. Who are birds? Гүндалай ах шигтэй. А, Гүндалай ах гэж. Айгуу жоох амтлагдах төдий хар перц багт. Арай нэг дажгүй амт орох. Энэ хар перц яг миний хамар руу орчлоо. За, одоо энэ соус чинь тэгэл зүйтэй нэг амтнуудыг оруулаад явах юм шүү дээ. За, хоол хийж эхэллээ. Одоо яг жиггэн хийж эхэлцээ. Энэ нөгөө нэг chicken-үүдээ бүгдийг нэгээд сайхан эсийн цасанд хуураад соусаа хийгээд жоохон нэг юм түлэхгүй гоё хуурчихна. За, одоо хуурж байхдаа ногоонуудаа бүгдийг нэгээд, бэлдсэн сонгонгоо бүгдийг нэгээд, бүх ногоонуудаа бүгдийг нэгээд тэгээд жоохон хуурж байгаад усаа юм тэгээ болоо. Буцалтал нөлөө да. Аа, баригдсан. Өө, чи миний микийг дарчихсан юм шүү дээ. Энэ бүр аймар том биетэй. Анх манайд ирэхэд чи ямар биетэй ирлээ? Аа, санаж байна уу? Гуян шигээ биетэй ирсэн чи одоо яг нэг нохой шиг том биетэй болсон. Хай Жамагийн үзэгчид ээ, like and share, subscribe дараад өгөөрэй гэрээ. Гэ хэлдэг гэсэн мэлстэй. Аймар олон subscriber ч авахгүй тий. Симба. За, чамд зовоогоод ах шиг үнтэй болио дөө. За, бэлэн болж байна бараг. Гэтэ энэ камер дээр жоохон бор харагдаад байна. Энэ бол яг бодит байдал дээр улаан өнгөтэй байхгүй. Манай энэ гал тогооны энэ гэрлэнээс болоод яг бор харагдаад байна. Мм. Түрүүн дээр жоохон юу нэмсэн? Соя соус нэмсэн. Миний бодлоор энэ дээр одоо жоохон чихэрлэг амт оруулбал арай гоё юм байна. Жоохон чихэр ич. За, жоохон чихэр хийчихсэн зүв байх гэж би бодож байна. Пүнтүүз бэлдсэн штэ. Тэр пүнтүүзээ одоо дээр нь. Тэгээ энэ бараг болцсон. Одоо энэ дээр нэг 3 4 минутан дээр яг пүнтүүзээ хийгээл болоо. Буцалгаал болоо гэсэн үг. Ээ, хэн бэ? Манай үеэл орж ирж штэ. Hi. Хэвээ юу гэлээ? Юу гэдэг лээ? Хувьтай хүн биш солиорч байна. Сайн хүн морьтой. Морьтой хүн залсан. Морьтой явнтай гэдэг л хоолон дээр яг орж ирэх яг. Welcome. Ta-da. My food is ready. Энд гэхдээ яагаад гоё нүдэн дээр яг улаан болчиход байна. Юун дээр нэг юм бор өнгөтэй харагдаад байгаа юм. Манайха улаан шүү, улаан. Би чи хоол иддэг юм шүү. Аа. Гэтэ ямар гоё амт болчихов. Аа. Нээрээ үнэхээр гоё амт болчихсон шүү. Чи үзээд сэтгэлдээ хэлээд өгөөрэй за юу. Амсч үзээд. За.. За бро. Тэгээд сэтгэгдлээ хэлээд өгөөрэй. Би бас ингээд өөрөө хийсэн хоолоо ингээд магтаад байвал жоохон юу шүү дээ. Зөв өөр хүний нүд амтаар те. Гоё. Яг л солонгос хоол шүү. Рестораны хоол шиг л болж байгаа. Яаж ийм амтыг гаргаад байна? Манай нэг юм худлаа ярьж мэддэггүй. Тэгэхээр яг үнэн хэлж байна гэсэн үг шүү заяа. Тэгээ манай уял ганц би..